Та яг одоо компьютерийнхаа ард сууж байна уу? Тэгвэл хамтдаа ганцхан дасгал хийцгээе. За, нуруугаа эгцлэе. Толгой оройгоороо дээшээ тааз руугаа сунаад эрүүгээ дээшээ өргөөд амьсгал авлаа. Амьсгал гаргаад эрүү цээжиндээ хүргэе. Давтаад хийцгээе. Амьсгал авлаа. Амьсгал гаргалаа. Амьсгал аваад амьсгал гаргалаа. Тайвшрээ. За, баруун мөр лүүгээ хараад эрүүгээ мөртэйгөө тэнцвүүлээд амьсгал авлаа. Амьсгал гаргалаа. Зүүн мөр лүүгээ эрүүгээ мөртэйгөө тэнцвүүлээд амьсгал авлаа. Урагшаа эгцрээд гаргая. Дахин давтъя. Амьсгал авлаа. Гаргалаа. Амьсгал авлаа. Гаргалаа. Амьсгал авлаа. Гаргалаа. Амьсгал авлаа. Гаргалаа. Мөрийг тойргоор эргүүлээд 1, аль болохоор мөрийг чих рүүгээ ойртуулъя. 2. Амьсгал аваад амьсгал гаргалаа. Дахин амьсгалыг аваад удаан тайвнаар амьсгалыг гаргаарай. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.